эрүүл мэндийн яам үзүүлж байна. Сүрэг микрофактор үндсэн эмчилгээ, далд халдварын эсрэг эмчилгээ гэсэн үндсэн хоёр төрлийн эмчилгээ байдаг. Сүрэгийн үндсэн эмчилгээ гэдэгт нь болохоор дөрвөн төрлийн эмийг тухайлбал эзонозид, эрпамцин, бетамбутол, пирозин амид гэсэн дөрвөн эмийн ярлагтай шахамлыг 6 сарын хугацаанд ууж хэрэглэхээр савлагдсан байдаг бол далд халдварын эсрэг эмчилгээнд болохоор зөвхөн эзоноз гэдэг нэг төрлийн эмийг 6 сарын турш өдөр бүр ууж хэрэглэхээр эмчилгээний горим дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөсөн байдаг. За урьдчилан сэргийлэх эмчилгээг дэлхийн нийтээр 50-60 жилийн түүхтэйгээр хэрэгжилж ирсэн байна. За манай орн ч гэсэн ялгаагүй 1959 оноос эхлээд урьдчилан сэргийлэх эмчилгээг хийсээр иржээ. 2017 оны 8 сарын 3-нд батлагдсан сүрэгийн тусламж үйлчилгээний зааварт 0-5 настай хүүхдэд урьдчилан сэргийлэх эмчилгээ хийхийг зөвлөсөн байдаг. За ямар хүүхдэд хийх вэ гэхээр зэрэг гэр бүлийн хин нэгний сүрээр өвдсөн гэдэг нь батлагдсан тохиолдолд хавьтлын урьдчилан сэргийлэх эмчилгээ гэдэг нэрийн дор бид нар хийж байна. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын далд халдвартай сүрэгийн эсрэг эмчилгээний удирдамж 2018 онд батлагдсан байна. За энэ удирдамжин дээр мөн эзонозид урьдчилан сэргийлэх эмчилгээ дэгдэлт гарсан тохиолдолд хэрэгжилж болох юмаа гэсэн зөвлөмжийг бол өгсөн байгаа. Энэ дагуу бид нар урьдчилан сэргийлэх эмчилгээг хийж байна. За эрүүл мэндийн тухай хуулийн дагуу сүрэгийн эмчилгээнд хэрэглэгдэж байгаа, онцлогоонд хэрэглэгдэж байгаа бүх зардлыг төр хариуцахаар хуульчилж өгсөн байдаг. Үүний дагуу урьдчилан сэргийлэх эмчилгээ, сүрэгийн үндсэн эмчилгээний зардал бол 100% төрөөс хариуцдаг байгаа. Тэгэхээр сүрэгийн эмчилгээнд хамрагдаж байгаа хүнээс ямар нэгэн эмчилгээний зардал гарахгүй гэсэн үг. Монгол улсын эрүүл мэндийн яам